За сайн байцгаана уу, би та бүхэндээ 2000 оны ихэр манай Монголд хөдөлгөөн болж исэн хэргийн тухай уншиж өгөхөөр шийдлээ. За Фудландын с ิจ гтнүүдийг ганц удгийн камерт эрүүдэнд хамлаж эрүүл мэнд амь насыг нь хохироосон. За одоо 23 жилийн өмнө Баянзүрх дүүргийн Фудланд хүнсний засгийн манаачин амь насыг нь хохироон алт мөнгөн эдэл дээрэмцсэн хэрэг гарсан. Уг хэрэгт 5 хүнийг холбогдуулан шалган хэдэн жил хорж эрүүдэнд хамлаж эцэст нь хэс хэрэг байна хэмээн тогтоож цагаатгсан байна. Гэмгүй залуусыг 2000-аас 2003 он хүртэл хорсон гэхээр нэлээд хугацаа өнгөрсөн байгааз. Байцаалд авах нэрээр эрүүдэн шүүсний улмаас хоригчдын нэг болох 19 настай Д. Батбаатар хүү шоронгоос гараад эмнэлэгт 13 хоног эмчилүүлж байгаад нас барсан. Бас нэгэн залуу нь тэгсийгээд нүд ансан байдаг. Харин энэхүү дууланд хэргийг үлдсэн этгээдүүдийг өнөө хүртэл илэрвлээгүй байгаа юм. Хохирогч Д. Батбаатар хүүгийн ээж Саран цэцгийн 2005 онд одоо цаг нэртэй сонинд өгсөн ярилцлагыг бүр ихээр нь нэмж хаслахгүйгээр уншиж өгье. За Фудланд захын манаачин амь насыг хохироон дээрэмцсэн хэрэгт таны хүү яагаад холбогдсон юм бол? Фудланд зах бүхий өргөний баруун талд байдаг байсан. Харин цагдаагийн академийн цаад талд байрлах уурын зууханд ажилладаг өндөр залууг манай хүү таньдаг ах гэж харилцдаг байлаа. Их чин цагдаагийн академид тухайн үед тоогооч хийдэг байсан. Хүү маань түүнтэй хамт орж ирээд хоол идээл гарна. Гэтэл нэг шөнө хамт хонж байхад нь баахан цагдаа нар орж ирээд тэр залууг нь гавлаад явсан. Харин манай хүү үлдээсэн юм лээ. Хүүмэн над дээр ирээд ахыг бариад явчлаа. Яасан болоо ээжээ гэжсэн. 2-3 хоногийн дараа манай гэрт цагдаа орж ирээд манай хүү чи бос паспортаа ав гэд бүлэглэн хэрэг үйлдсэн гэж хэлээд гавлаад явлаа. Баригдаж явснаас хойш 8 сарын турш хүүтэйгээ уулзаж чадаагүй. Та энэ хугацаанд хүүтэйгээ уулзах хүсэлтэд гаргаж байсан мэт. Хэллгүй ах вэ? Шаардлагадах бичиг баримтаа бүрдүүлээд ирэхээр нь бүгдийг нь аваад очисон. Гэвч тоож авч хэлэлцдэггүй юм лээ. Миний хүүгийн хавтас тэрэг 3 байцаагчин гар дамжсан шүү дээ. Анх авсан байцаагчд нь би манай хүү юу ч мэдэхгүй дөнгөж хөдөөнөөс ирсэн гинэн томоогүй хүүхэд. Шоронд орвол хүүхэд муу зуршил, буруу юм сурна. Хэрэг хийгээгүй хүүхдийг та нар битгий хориоч гэж хэлээд гуйсан. Гэтэл таны хүүхэд хэрэг хийгээгүй бол утгагүй гарчнаа гэж хэлсэн. Хэрэг хийгээгүй юм чинь судлагдах байлгүй дээ гэж бодоод сэтгэл тайвширдаг байлаа. Гэхдээ л өвтөл үр харам гихчээр өглөөний 9 цагаас оройны 17-оос 18 цаг хүртэл мөрдөн байцах газрын гадаа сууж өнжинэ. Хүү маань шоронд байх үед манай гэрт 2-3 удаа нэгжлэг хийсэн. Цагдаа нар нүүрсэн дотроо алтаа нуусан гэд амбаар ухаад мөнгө төгрөгөө хаана хийсэн бэ гэдэл загнадаг. Гавыг байцаагч танаа хүүхэд авсан нь үнэн, хүн алсан нь үнэн. Айгүй бол та алт мөнгийг нь аваад хадгалсан ч юм билүү. Та дулаан хувцас өмсөж сууж байгаарай гэж намайг хүртэл дарамтлаж байсан. Дөнгөж 19 нас хүрч байгаа нэлх хүүхдийг минь тэгж хэлэхэд гол харлаад их хэцүү байдаг байлаа. Миний хувьд хүний эрхийн бүх байгууллага, прокурор, хууль зүй, дотоод хэргийн сайд нямд орж гээд яваагүй газар байхгүй. Байцаагч нар хэргийн үннийг олоход хэрэг хичээл зүтгэлтэй ажилласан юм бол дараагийн байцаагч нь Батуулд гэж хүн байсан. Байцаалтын явцад би таны хүүхдийг буруугүй гэдгийг мэдсэн. Гэхдээ та ганцаараа энэ хэргийг шийддэггүй юм гэж хэлж байлаа. Тухайн үед Наташа гэдэг хүүхнийг өмгөөлөгчөөр аван хүүгэн хэрэгт холбогдлогыг тогтоох болов уу гэж горьцсон. Гэвч манай хүүхэдтэй хизээч уулзж байгаагүй гэсэ. Нэг удаа Батуулд байцаагч тэр өмгөөлөгч нь явцгүй юм байна гэж хэлж байлаа. Их чинь хүүгээ шоронд орсноос хойш ганц ч удаа царай зүсийг нь хараагүй. Уулзуулдаад өгөөч гэж хүсгэд өмгөөлөгчгүйгээр явъя да. Та ганц шоколад аваад 500 төгрөгийг 100-аар задлаад ир, хоёлаа явъя гэж хэлж үлээ. Ганц удагт очиод уулзалтын өрөөнд хүлээгээ сууж байтал манай хүү гэж ёстой л нэг фашистын хорих лагерт хоригдож байгаа еврей хоригдлаатай яс арьс болсон
амтан орж ирэнгүүтээ ухаан алдаад очсон. Байнга зодуулаад бөхчөн мөрөнд хоригдохоор аргагүй үсттэй. Ингээд хэргийг нь хөөцөлдөөд явж байхад байцаагч нь дахиад өөрчлөгдсөн. Яагаад үргэлж солигдоод байгааг нь ойлгоогүй. Хэргийг авсан зоригт гихч байцаагчтай уулзах гээд очихоор гар зайл чи алуурчны ээж үстэй чамтай ярих байхгүй гэж загнаад гаргана. Хүнээсээ болдог байх л да. Байцаагч цагдаа нарт үнэхээр гомдолтой явдаг. Хизээ ганц худгаас гаргаж авсан бэ? Би энэ муу байсан бол яагаад эмнэлэгт хэвтүүлээгүй юм бэ гэж асуудал. Их ч нь уулзах гээд өчнөө оролцсон. Их хүний сэтгэлийг ойлгосон ганц хүн бол Батулд байцаагч. Тэр хүнтэй хамт очихдоо л хүүгээ харсан. Нөгөө хоёр байцаагч намайг алуурчны ээж гэж их дарамталдаг байсан. Уулзаж болдоггүй юм бол ядахнаа эмчтэй нуулзъя гэд очисон чинь таны хүүхдийн бие муу байгаа батлан даалтад гаргаад эмчлүүлсэн дээрээ гэж хэлэхэд бичиг хийж өгсөн. Тэр бичгийг нь байцаагч Зориг болон Амгалан Баатар билүү Бат Амгалан гэгч тэр хоёрт өгөхөд битгий худлаа яар арын хаалгаар бичиг авчгаад юуны чинь чиний хүүхдийг эмчлэх баашилж байгаа юм гэд бичгийг мань аваад өгөөгүй. Ингээд миний хүү эмнэлгийн тусламж авч чадаагүй. Нэг өдөр ажил руу шоронгоос яриад хүүхдээ ирж ав би энэ муу байна гэж хэлүүлсэн байсан. Яар цандран очиод хүүгээ хараад их цөцсөн. Эрүүл саруул хүүгмэн хэрэг хийсэн гэж оруулчихад өвдөд хүний сүг болонгууд нь аав гэж хэлж байгаад нь хууль хяналтын байгууллагад их гомдсон. Миний хүү арьс яс болтлоо турчихсан, нүднээс гарчихсан, дуун цаашаага орсон, дуугарч чадахгүй байсан. Тэр үед хүүгийнхээ эрүүл мэндийн даатгал паспортыг нь авъя гэсэн чинь байхгүй гэж хэлж байна лээ. Тэгээд мөрдөн байцаагчд нь ороод уйлан бахирч байж иргэний бүртгэл мэдээллийн төвөөс тамгатай цаас авахуулаад хүүгээ эмнэлэгт үзүүлсэн. Зоригт гээд байгаа байцаагч ямар хүн байсан юм? Ер нь хүүтэн байцаагчтайгаа уулзсан уу? Эмнэлгээс гараад явж байхдаа хүн маань зоригт байцаагчтай уулзмаар байна гэд бие дааж ядан 3 давхар руу гарч байсан. Хүн маань тэр үед баруун чихэнд дүлий, толгой нь энд тэндээ хавдартай, гуйн амар хөхнийц болчихсон, сорвтой төмсг нь хавцсан байсан. Надад хийсэн хэрэг байхгүй, амьд үлдэхгүйгээ мэдэж байна. Гэхдээ хэрэг хийгээгүй гэдгийг миний ээжд нь хэлжил таарна гэж амсгаадан хэлэхэд зоригт байцаагч чангахан яар худлаа баашлаад гэд хөөгд гаргасан. Ингээд эмнэлэгт хэвтээд 5 хоноод нас барсан. Подволын 7-оос 9 камер дамжуулан хориод шинэ камерын хүмүүс аалзнуудаа ануусан алтаа гаргаж өг гэд бакал наарны 5 см-ийн банзаар зодон шалан дээр ус асгаад нүцгэн хэвтүүлээд тогон цохиулах, гялгар уут сойзны иш хайлуулан биен дээр нь тусаах, нойр хоолгүй хонуулах зэргээр тарчлаан зовоодог байсан тухай хожим баримтат кино хүртэл гарсан штэ. Миний хүүч гэсэн энэ зодуурыг маш их амссан. Ер нь байцаагч нар хамт байгаа хүмүүсээр хэргийг нь хүлээлгдэг юм шиг байна лээ. Манай хүү гарч ирээд ээжээ намайг бакалаар толгой руу өшгөлдөг. Унаад очоод сэрхээр өөрсдийнхөө өтгөн шингэнэ уулгадаг байсан гэд уйлд суусан. Тэгэхээр нь хүү маань ахаа та нар адилхан байж битгий тэгэлтэй. Дүүн хэрэг хийгээгүй гэд уйлаад гуйхаар дахиад бакалаараа зөгтөг байсан юм билээ. Эмнэлэгт би лав ганцаархнаа хүүгээ илгэндээ наагаад хүмүн намайг тэврээд нас барсан. Тэр үед би яриаг нь бичиж авсан бол одоо гэрчтэй байхгүй юу? Одоо ерөөсөө гэрч байхгүй гэд хуулийнхан хаалгадаггүй юм аа. Хүүгэн нь задлангийн эмч нар сүрьегээр нас барсан гэж тогтоосон. Зодуурынх нь уулмөр байхад сүрье гэж нуух зүйл байсан л байлгүй дээ гэд уйлав. Таны хүүд хэдэн төгрөгийн нөхөн төлбөр олохоор болсон бэ? Шүүхэн эцсийн шийдвэр гаргалаа гэд амьд байгаа хэдд нь 2006 онд 20-30 сая төгрөг өгнө гэж ярьж байсан. Харин миний хүүд хохирол байхгүй гэж уншиж байсан. Бодвол өксний хох болж байгаа юм байлгүй дээ. Тэгээд хүний эрхийн үндэсний комист хандаад эцсийн шүүх олж чадаагүй. Тэр шөнө хүмүн уурын зуухны залуутай Чингэлэгт хамт хоноогүй бол амиа алдахгүй байсан даа гэж хэрэг хийгээгүй бол гараад ирнэ гэж байцаагч нь хэлсэн болохоор хүүхдээ гараад ирнэ гэж боддог л байлаа.
Миний хүүхдийг ингэж тамлан зоож байсан гэж санаанд ч орж ирсэнгүй. Аавын хүүхдүүд суугаад гараад ирчихдэг гэсэн. Миний хүү ч гэсэн гараад ирэх байлгүй гэж сэтгэлээ харагдажээ. Нэлхт нь биш, өсгөж том болсон хойно хэс хэрэгээс болж сайхан хүүгээ алдсан да. Хүний амийг 8 сая төгрөгөөр үнэлж болохгүй. Гэхдээ ард үлдсэн хэдд нь амьдралд нь дэм болох болов уу гэдэл мөнгийг нь авъя гэж шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газрын орлогч дарга туул хүүд өргөдөл бичиж өгсөн. Сар усны дараа шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерхий газарт очсон. Гэтэл хороонд чинь шилжүүлсэн тэндээс авгээд хорооныхан болохоор ирээгүй гэж хэлсэн. Хүүгээ алдсан ихэн сэтгэлээр ингэж тоглох ямар хэрэг байгаа юм бэ? Би 8 хүүхэдтэй, 4 охин, 4 хүүтэй. Талигач хүү маань 3 дахь хүүхэд байсан юм. Өөрийгөө их дайчилдаг, хотын паспорттай болцоход хар хорин зах дээр цайны газар ажиллуулна гэд их л ярьдаг. Их ухаантай хүүхэд байлаа. Хүн орж ирвэл хамгийн түрүүнд санал тавьж өгөөд ахмад хүнд гүйж очоод юмыг нь өргөж өгдөг тусархуу хүү байлаа. Хүүгээсээ хойш өвчний өөр болсон юм шиг байна. Уушигны хагалгаанд ороод зүрхний хим алдагдан докторгүй болсон. Даралт 200 хүрсэн гэд ойлов. Мөрдөн байцаалтад байх хугацаанд би сэтгэл зүйн дарамт үзүүлсэн хариуцлага байдгүй. Монгол тийм хариуцлага тогтолцоо байхгүй. Байцаагчийн талаар өчнөө ярьдаг. 3 байцаагт амжсан хариуцлага яагаад тооцдгүй юм бэ? Хүний эрхийн үндэсний комисс их хөөцөлдгөө. Одоо зоригт амгалан гэд бүүдэл албан тушаал дэвссэн. Би эрхтэн дарахтан ялангуяа хууль зүй дотоод хэргийн сайд нэмд оржоос хүүгэн нь ядаж эмнэлэг төвлөрөөд өгөөч. Хүн харахын эцгүй байна гэж гуйхад хинч халгаагаагүй. Өтгөн шингэнээ уулгаж зоцсноос болж хүүгийн чинь сүнсэн зайлжсан байна гэж лам хэлсэн. Цагаас тахсан гэрчлэгийг нь олж ав гэхээр хөөцөлдөхөд нас урсан хүн цагаатгсан гэсэн бичгээр яах юм гээд өгөөгүй. Хүүгийн минь хэлсэн үг үнэн л байж. Муу хүүгээ бодохгүй 1 минут секунд гэж байдаггүй маа. Дандаа зүүдэн тэр үеийн зодуулсан өвчтэй төрхтэйгээр харагддаг. Хаяа автобусан сууж хүүхэд харагдахаар дагаж бууж хардгаа. Даанч миний хүү биш. Энэ үед л 2 нүдэнд хорсон нулимсаа арчин тэр үед эмнэлэг твтүүлчихгүй явдаа гэж байцаагчд нь гомдох юм аа. Хэрвээ хэвтүүлсэн бол хүмүүн амьд эхнэр хүүхэдтэй болцоход биднийг баярлуулад явах байсан даа гэд уйлж байваа. Иймэрхүү явдал болж исэн юм байна. Гэхдээ ямар амар хэрэг вэ? Одоо 2000 оны ихэр гэдэг чинь уг нь ардчлал гарцсан байсан үйл байна шүү дээ. Тэр үед яагаад ийм амар байсан бол тэгэл энэ сонь сэтгүүл дээр гарч байхад энийг нь хөөцөлддгүү тоодгүй байсан гэхээр бүр амар уу. Тэгээд хэрвээ өөр сэтгүүл зүйн хамааралтай сайтууд байх юм бол энэ хэргийг нэгтэлж үзээд олон дэлгээсэй гэж би хүсэж байна. Гэхдээ яг манайхан энийг шеэр хийгээд олонд түгээгээсэй гэж хүсэж байна. За энэ хүртэл намайг сонссон та бүхэндээ баярлалаа. Тэг ингээд уншиж хүргэсэн болохоор гацаж төвдөрсөн зүйл байх юм бол уучлаарай. Дараа дараагийн бичлэг дээрээсээ сайжрахыг хичээнэ. За баяр та.